Оюут толгоон тулгын гурван чулуу шиг түшхтээ хөрш, хам богд манлаа, баян ава сүмдийн хаан, малч хөдөлмөрч, нийгмийн баялаг бүтээгч, авяас бэлэгт зон олондоо түүхт нэгэн зүүний он халуун мэдлэгээр өргөн дэвшүүлье. Та бүхэн маань мятаршгүй хөдөлмөр, дундаршгүй амжилт бүтээлэрийн энэ их овоогоо тэмдэглэжүүл бид баярлаж, багтаж байна. Өдрөн одож буй 20 жилд бид хамтдаа ихийг бүтээсэн. Айсу 20 жил гурван сүмийнхаан гэрэлт ирээдүй бүтээхийн төлөө хамтдаа нар сартаа уралдан үтгцгээе. Төрт ёсныхон уламжлал, соёлоо дээдлэн, төрлөх гол нутгийнхаан хайрхан улс, хатан гол улс, уйрам баясгал сайхан наадаараа. Өмнө Говь аймгийн Хамбогд, Маллай, Баян овоо сумдын эрхэм хүндэт зон олон та бүхэндээ 100 жилийн ойн баярын халуун мэндийг хүргэн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. 100 наа үднэ гэдэг ховорхон бөгөөд онцгой тохиол билээ. Энэхүү баярт мөчийг та бүхэнтэйгээ хуваалцаж байгаадаа бид туйлын баяртай байна. Бид өнгөрсөн, одоо болон ирээдүйн нэгт хамтын ажиллагаагаа хамтдаа тэмдэглэн дараагийн 100 жилд үйл хэрэг болгох үүрэг амлалтаа баттгаж хамтын ажиллагаад бид хөгжил дэвшлийн түнш байна хэмээн бид үйл ажиллагааныхаа тэргүүлэг чиглэлдээ тодорхойлсон байдаг. Оюутлогоо компани Өмнө Говь аймаг тэр дундаа түншлэгч сундуудтайгаа боловсрол, эрүүл мэнд, байгаль орчин, соёлын өвийг хамгаалах, эдийн засгийг төрөлжүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр түншлэн говийн оюун хөгжлийг дэмжигсэн Хан богдын хөгжлийн хурд суур оюут толгоон сангаараа дамжуулан орон нутгийн доктортой хөгжлийг дэмжихийн төлөө хамтдаа хөрөнгө оруулсаар байна. Бид нутгийн зон олонтойгоо хамтдаа хөгжин дэвшиж, урт хугацааны үр өгөөжийг бий болгон хөгжлийн ирээдүйн боломжуудыг ирэл хийлсээр байна. Дараагийн 900-ны доктортой хөгжлийн гаранд түншлэн хамтдаа зогсож буй та бүхэндээ баярлалаа. Та бүхэн дэлгэр сайхан надаарай.